힘들어. 힘드네. 모든 일이 다 힘든 거야. 남의 돈 먹는 게 그렇게 쉬운 게 아니거든. 곧 간다 그래 내가. За, өнөөдрийн ажил бол нэлээд хүнд ажиллаа. 몽골 곧 갈 거라고 또. Цагаан манжин сугалах нь бол тийм ч амар биш 겨울에 ээ 한번 가봐야 되겠어. гэж байна. Тэгээд манжингаа сугалаад ингээд Гана ахтайгаа өнөөдөр уулзч байна. Ногооны талбай дээр ингээд Гана ах маань Солонгост одоо ингээд хэдэн жил болж байна. Ямар ямар ажил Түрүү хийж ярьсан шүү дээ. За, сайн байцгаана уу? Өнөөдөр ингээд ногооны ажил хийж байна. За, өнөөдөр цагаан манжин хураах ажил байна. Өнөөдөр бүхэл бүтэн том талбайг 7 8 монголчууд нийлээд хураахаар төлөвлөөд ингээд гараад явж байна. Тэгээ бороотой өнөөдөр нэлээд тийм бүрхэг өдөр байна. За, тэгээд амжилт. За, өнөөдрийн ажиллаж байгаа ногоон талбайг та бүхэндээ харуулъя. Ингээд хэсэг бүлэг монгол залуус ингээд нийлээд өнөөдөр энэхүү талбай дээр ажиллаж байна. За, цаана харагдаж байгаа ногоон талбайн наагуур ингээд манжингуудаа ингээд зулгаагаад цагаарсан хэсгээр ингээд харагдаж байгаа байх аа та бүхэнд. Удахгүй манжин хэрхэн зулгааж байгааг харуулъя. 힘들어. 힘드네. 모든 일이 다 힘든 거야. 남의 돈 먹는 게 그렇게 쉬운 게 아니거든. 곧 간다 그래 내가. За, өнөөдрийн ажил бол нэлээд хүнд ажиллаа. 몽골 곧 갈 거라고 또. Цагаан манжин сугалах нь бол тийм ч амар биш 겨울에 ээ 한번 가봐야 되겠어. гэж байна. Тэгээд манжингаа сугалаад за, тэгээд үндсийг тасдаад тэгээ сүүлд нь хураагаад тэгээд борлуулах тийм дараалалтай юм байна. Тэгээд 5시간 걸리지? За, яг одоо цагаан манжингаа зулгааж гаргасан манжингаа гэрчиж ингэж шинэ ингэж тасдаж байна. 와이프야 아까? 와이프? 아니. 어. Ингээд хөгшин эмээ өвөө нар ингээд ажлаа хийгээд тасдаг ажлыг хийж байна. За, монголчууд маань зулгааж одоо гаргах ажлыг хийхээр тийш явцгааж байна. За, манжингаа яг одоо хурааж байна. Хураагаа тэрхүү уут руу бүгдээрээ манжингаа дүүргэж хийнэ. За, ингээд туршлагатай хүмүүс ингээд түрүүлээд хийгээд явчихсан юм байна уу. Тэгээд миний хувьд анх удаа хийж байгаа болохоор бараг ингээд хоцроод энд л явж байгаа шиг байна даа. За, түрүүчээс одоо ингээд зулгаагаад нааш ингээд эргээд явж байгаа шиг байна. За, ингээд ерөнхийдөө ийм том талбай байна. Талбайг харуулъя. Ингээд битүү том талбай. За, яг одоо ногоон талбай дээрээс мэндчилж байна. Одоо яг ажлынхаа яг үндсэн процессыг та бүхэнд танилцуулъя. За, одоо ингээд газарт ургасан байгаа энэ манжинг сугалах ийм ажил байгаа. Энэхүү манжинг яг тусгай бэлдсэн хөрсөн дээр ингээд суулгасан байгаа. За, энэхүү манжинг сугалаад гэрчихэд бэлдээд ингэж тавьж өгөх ийм ажил байна. За, одоо ингээд энэ ажлаа хийж байна. Ерөнхийдөө өглөөнөөс ахуулаад ийм ажил хийж байна. За, одоо өнөөдрийн хувьд бороо орсон учраас нэлээд жоохон сэрүүхэн. За, тэгээд өмд нь орсон өдөржингөө хийгээд гутал ийм шавар болцсон. Иймэрхүү яг нөхцөлд одоогоор яг ажиллаж байна. Тэгээд ер нь бол удаан ингэж хийвэл бас жоохон нуруу өвдөх шинжтэй байгаад байна. За, тэгээд бидний хэсэг залуус ингээд ажлаа хийгээд ерөнхийдөө нэлээд дөхсөн явж тийшээгээ ингээд. За, өнөөдөр нэг иймэрхүү ажлыг хийж байна. За.